талын хүчит салих манонг үлдэн хөөж Монгол сэрлэ. Эзэнтэй газрыг нутаг, нутагтай хүнийг эзэн гэдэг, эзэнтэй нутгийг их хорон гэдэг. Монгол ялан. Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуульд ардчилсан намаас нэр дэвшигч Халт Магийн бат тулгын төлөө саналаа өгцгөөе. Бид бол энэ төрийн дэргүүндээ санал өгөхдөө нэг юм хүсэж санал өгнө шүү дээ. Нэг юм гэдэг нь Монголын төлөө, Монголын маргаашийг юу гэж харах вэ? Бас та бүхний эвтэй байх, найртай байх бол энэ хатах асуудал биз дээ. Монгол маргааш ямар байна? Яг энэ цаг үед монголчуудын хамгийн хүсэж байгаа зүйл юу вэ гэдэг асуулт өгч. Монгол хүмүүс одоо юу санаа зовж байна? Хамгийн их тулгамдж байгаа нь бол ажилгүй байх. Мэдээж бид социализмаас ардчлал руу шилжлээ. Энэ шилжилтийн үе яригдсан. Тэмчээр таамагласан. Зүтгэн явж идэл эдийн засгийн цоошин хуваарлалтууд гараад дэлгүүр ажилуулах ихлээр ийм артас ихсүүлээд том том дэлгүүр нь явуулагдчихсан. Уул уурхай ажилуулах ихлээр Риотинтогоос ихсүүлээд том том уул уурхайн компаниуд ороод ирчихсэн. Тэгэхээр бол нийт ард түмэн юу хүсэж байгаа нь вэ? Ерөөсөө энэ Монгол хүн ажилтаа болох тэр цаг одоо ирэхгүй юм. Нүгээр хэлвэл илүү бүтээлч хүн хайхад байна. Илүү прагматик болчиход байна шүү дээ. Тэгж байна. Одоо илүү тийм логик ч юм уу, эсвэл сэтгэлгээ, эсвэл философи, эсвэл одоо зарчим ярихаас илүү бодиттой алхам хиймээр байна шүү дээ. А манай Баттулган нэр дэвшигчийн давуу тал бол яг ингээд бүтээсэн мэйл хаус. Махан юм гэсэн. Талах чихэр. Энэ бол үйлдвэрлэлийн тухай. Одоо тэр нөгөө үйлдвэрлэл, эн чинь үйлдвэрлэл чинь бүх салбарт л та. Ажилжуулчлалын үйлдвэрлэл бол жишээ нь сонжин болдог. Майндер Сити гээд одоо Майндер Сити хийч морон уур замхаг гээл тийм ээ. Одоо тийм морон уур замхаг. Энэ бол ингэж өөрийнхөө хүчээр хийж байгаа. Одоо эрдэмтдтэй нийлээд. Жишээ нь талах чихэр гэдэгэд эрдэм шинжилгээнээс хол юм шиг хүмүүс ярьдаг хөөх. Үгүй. Тэн зөндөө олон судлаачид ажиллаж байгаа. Монгол улсыг гадаадд төлөөлөх хэрэгтэй хүн ч ерөнхийдөө байна. Тий. Манай үйлдвэрлэлүүд ягаад босч чадахгүй байна вэ гэхээр наад захын хятадын авж байгаа Хятад улсын манайхаас экспортод гаргаж байгаа бүтээгдэхүүнийг зөвшөөрүүлж чадахгүй. Тий. Орос улсад бид нэр бараагаа зархад Оросын хилийн тэр татварыг бид нар шийдэж чадахгүй. Нэгээр хэлбэл үйлдвэрлэл хизээ босч ирэх вэ гэхэлэр 3 сая хүнд бол 10 махын гис хэрэггүй л дээ. Энэ улс орны эдийн засагт энэ 3 сая хүн ажилтаа амьдралтаа байхад ядаж тэр 10 махын гисийн бараа бүтээгдэхүүнийг бид олон улсын зах зээл дээр оруулах. Юу хэлвэл Монгол улсын ерөнхийлөгчийн гадаад талын харилцаа бол цэвэр эдийн засагч хостол гэж би хэлээд байна. Монголд үйлдвэрлсэн махыг ягаад Оросууд авдгүй? Монголд үйлдвэрлсэн бүтээгдэхүүн ус, хүнсний бүтээгдэхүүн болон бусад бүтээгдэхүүнэд хятад улс ягаад авдгүй? Тэгэхээр би хоёр хөрштөгөө нэн төрүн харилцан ашигтай экспорт импортын худалдааг тэнцвэржүүлэх бодлогыг барьж ажиллана гэсэн ийм бодолтой байгаа. Ер нь ерөнхийлөгч бол төрийн тэргүүн шүү дээ. Тийм. Монголын одоо хар сүлдийг тагч байгаа хүн шүү дээ, тийм үү? Тэгэхээр төрийн тэргүүний байр суурь бол бүх шатанд нөлөөлдөг л юм. Төрийн тэргүүн юу болж байна? Төрийн тэргүүн юуны төлөө байна вэ? Мэдээж одоо шийдвэр болон гаргахгүй л байр суурь нь чухал. Төрийн тэргүүний байр суурь. Энэ бол монголчуудын байр суурь гэсэн үг байхгүй юу? Монголчууд ажлын байртай болох хэрэгтэй. Нэг. Хоёрдугаар дахиад нэг чухал асуудал. Хөдөө аж ахуйн сайд хийжсэн. Хөдөө аж ахуй бол ерөөсөн Монголын уламжлалт болоод ирж байгаа цагийн хамгийн том тулгуур. Тэгэхээр яг энийг гардаж хийсэн энэ салбарыг мэддэг хүн цаашаа авч явахгүй бол одоо маш том аюул нүүрлж байна шүү дээ. Байгаль орчны сайн мал эргэлтэнд орулмаар. 60 сая мал магадгүй энэ янзаараа байх юм бол байх юм бол нэг 20 жилийн дараа бол 20 сая бараг амьдрах газар байхгүй болно. Болно шүү дээ. Одоо гол мөрнө харалтаа. Тэ. Энэ уруулж байгаа нугаа. Би одоо сүүлийн үед эмийн ургамал судлаад ингээд Монголд уруулж исэн бүх эмийн ургамлыг нэг үршлэн судалж байна. Зарим нь урахгүй болсон. Байглаа хамгаалахгүйгээр зүгээр нэг ингээд нэг уул урах. Одоо манайхан ингээд өнөөдөр амьдрал сайжирмаар байна. Бид өнөөдөр ингээд их тийм тансаг амьдраад явмаар байна. Тэ. Гэдэг сонголт хийх гээд байна шүү дээ. Тэр сонголт нь үрсэл их хурдан ачаал зараад ах юм байна л та. Тэр нь бидний 20 жилийн дараах амьдралыг
сүтгэнэ гэдгийг л бид нар ойлгочмаар байна. Тэгэхээр бол бид нар баг хэмжээгээр олборлно, маш өндөр түвшинд боловсруул. Тэгээд үнтэй зар. Орлого нэтлэх. Нөгөө талдаа байглаа хамгаална, хөдөөж хугаа босгож ирнэ. Мэдлэг шингэсэн үйлдвэрлэлд эргэлэхэд ямар их хүн дутагдаж байгааг жишээлбэл ийм үйлдвэр ажиллуулж исэн хүн л мэдэх юм. А түүнээс биш би чадна, би мэднэ, диплом барьсан юмнууд л зөндөл байна л да. Эний гаргалга бол өөртөө жор утсан ламаас зовлон утсан чавганц гэдэг. Тэгээ энэ баг. Тэм учраас би батлаг нэр дэвшигчийн энэ бүтээсэн зүйлд арчилсан намынх итгэсэн. Бид өдөр болгоно махын авч идэж, хямын авч идэж, нухшийн авч идэж, талхын авч идэж. Чадаж. Чадаж, Монгол хүн бүтээж чадаж. Бүтээж чадаж. Тэр дундаа нэр дэвшигч нэг хийсэн. Нэр дэвшигч нэг хийсэн. Энэ бол яг зовлон үтсэн чавганц. Монгол улсын эзэн, монгол хүн та билээ. 3 сая иргэн баян бол Монгол улс баян. Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуульд ардчилсан намаас нэр дэвшигч Галт Магийн бат тулгын төлөө санаа өгцгөө. Монгол ялан. Та бүхэн жишээлбэл нэг хямны цехэд хөрөнгө оруулах гэвэл бид хоёр л зүрхлэхгүй шүү дээ. Хөрөнгө оруулаад магадгүй үр дүнгийн нэг үзчих юм бол цаашгаа алхаад тийм ээ. Үнээр хэлбэл эргэлзээгээ даван туулж чадахгүй. Эргэлзээгээ даван туулж чадахгүй. Эргэлзээгээ даван туулж чадсан хүн гараад бид гаргаад ирж байгаа байхгүй. Тэр нь л манай энэ намын нөгөө нэр дэвшүүлсэн үндсэн концепц. Хүмүүс энийг бас жоохон ойлгохгүй. Ойлгохгүй байгаа нь яагаад бат тулгын бэ гэдэг байхгүй. Тийм яахаараа бат тулгын. Яагаараа бат тулгын. Нэг арай хаалгаар дэвшсэн юм шиг бодод. Үгүй. Би ч тийм их таатайгаар дэвшүүлээ гэж гүйгээгүй. Нарт хүн тийм энэ монголчаа арай өөр явахгүй болохоо ячлаа гэдгийг хараад шүү дээ. Тэгээд л мөрөө өөр төсөл. Намайг нөгөө соёлын сайд би нэг жил орчим соёлын сайд бас давхар хийлээ шүү дээ. Тэгээд соёлын сайд болохоор надад танилцуулж чи энэ мөрөө өөр төсөл явуулаа. Санаа нь багтамгүй зүйлийг л боддг юм лээ. Тэ. Ашир бол яагаад энэ уулын ард гарсан бэ гэхлээр болдог зүйл рүү риск хийж орч чадчих. Тэгэхээр монголчуудыг ажилтаа болгохын төлөө хүн риск хийж болохгүй. Болно шүү дээ. Болно. Аกдал дарга нар яагаад ойлгодгүй юм гэхэлээ яг нөгөө нэг баригцсан хайрцгийн дотор. Жишээ нь Цонжмолдгийг анхнаасаа хий гэвэл та бид төр чинь хийх байсан. Олон хүн өрөөс асуух. Хинч хийж чадаагүй. Тэ? Чадаагүй. Тэ. 42 метр өндөр бүрэн зутхам бол ийм монументал байгууламжийг барина гэдэг бол хэн болгон Монгол аавын хөөдөнд тархинд нь буугаад байхаар зүйл биш. Ер нь улс орнуудыг авч явах нь юу юм бэ гэхээр ялангуяа энэ шилжилт эсвэл одоо эрт хөгжил одоо цэцгэл төрөлтийн үед хин их та гайхамшигтай сэтгэж төсөөлшгүй зүйлийг бий болгох гэж тэмүүлж тэрийг нь даван туулж явж исэн энэ хөгжилчил улс орнуудыг дэлхийн ертөнцийг өгч үзсэн. Тийм хүмүүс байж яж өгч үлдэг. Тэгэхээр манай хүнд бол та түрүүс аялж үйлчлэл хүнсний үйлдвэр, хүнсний үйлдвэр, хөдөө аж ахуй, хөдөө аж ахуй, төмөр зам уулуур, хамар зам уулуур бүгдийг арж ирсэн тийм. Бүгдэд нь юм байсан тийм. Алхмууд. Нүгээр хэлвэл энэ ингээд олон салбар. Үнэхээр одоо магтах зүйл ихтэй. Аа. Аа нөгөөдөлтөө үнэхээр зовлогдсон чавхан зов. Тэгэд ийм бүтээгчийг гаргая гэдгийг бол манмитний яриа л байгаа юм шиг тийм. Арчилсан намын жирийн, ард түмний жирийн төлөөлөл. Ядаж энэ хятад ажилчдыг Монголоос гаргаад өглөө. Хөдлөмөр хийдэг. Ядаж өглөө 6 цаг сэрдэг. Мах хөлсөөрөө. Бие мах хөдөөрөө. Энэ их давуу тал байна шүү. Их давуу тал байна. Нөгөө анх эхнийхээ хамгийн эхний асуултанд хоёулаа буцаад очиход энэ ерөнхийлөгчөөс бид юу хүсэж байгаа юм бэ? Шинэ ерөнхийлөгчөөс. Ажлын байр. Ажлын байр гэдэг чинь хөдөлмөрлийн их зүг. Хөдөлмөр хийдэг хүн хэрэгтэй. Тэгэхээр хөдөлмөрлөхийг үлгэрлэж чадах бас хүмүүс бол дээ хэрэгтэй шүү дээ. Тэгэхээр энэ нэр дэвшигчийн энэ их сайн яригддаг энэ их олон тав талыг энэ хүмүүст яаж ойлгох вэ? Ойлгох уу? Ойлгох хэрэгтэй. Ойлгож байгаа бол манай нам дэвшүүлж шүү дээ.
Манай нам дотор болсон сонгууль бол энэ сонгуулийн дүнг хилнээ л гэж дахин дахин хэлээд байхгүй. Манай нам дотор сонгууль явахтаа хийдэг, бүтээдэг, чаддаг хүнийг л гаргасан. Тэгэхээр би бол энэ ард түмэн ийм л хүнийг хүсэж ийн л гэж байна. Тэдний амнаас гарах үг. Хэсэгхэн бүлэглийн төлөө бас. Тэдний алхны цохилт нийт монголчуудын эрх ашигын төлөө тогших ёстой. Мандах нарны туяа хүн бүрт авиадлахын тусдаг шиг. Үндэсний ерөнхийлөгчийн бодлого бүх ард түмэн хоёулын дор эн тэнцүү тэгш жаргалтай амьдрах боломжийг олгох болно. Монгол улсын эзэн нь Монгол хүн та билээ. 3 сая иргэн баян бол Монгол улс баян. Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуульд ардчилсан намаас нэр дэвшигч Халт Магийн бат тулгын төлөө санаа өгцгөөе. Монгол ялан. Монгол төмнийхээ энэ өдрийн амар амгалан айлтгай. Монгол ялан мэдээллийн хөтөлбөрийг та бүхэнд үзүүлье. Хөвсгөл аймагт сүүлийн хэд хэдэн сонгуульд ардчилсан нам цөнх болсон. Энэ нь хөвсгөлчүүд ардчлалыг дэмжээгүй биш. Сонгуулийн хар технологи хэрэгэлдэг багийнханд саналаа лойрдвсан юм а гэж Хойвор нутгийн иргэд нэр дэвшигч Халтмагийн Баттулгын уулзалтын үеэр хэллээ. За хөвсгөл аймагт Монгол ардын нам 9 жил засаглахдаа ард иргэдийн саналыг сонгуулийн үеэр худалдан авч авилга өгсөн хүмүүстэй тал засан. Төрийн албан хаагчдыг хомроглон ажлаас нь халж ард иргэдийг намжирхан талцуулан Хөвсгөл аймгийг хөгжүүлээгүй. Үүний баталгаа бол Хөвсгөл аймаг засаглалын төвшнгөөрөө бусад аймагуудаас сүүлээсээ хоёр чагсаж байгаа баримтж байна. Хоёрхан өдрийн өмнө Монгол ардын намаас ерөнхийлөгч нэр дэвшигчийн уулзалтанд очиж сонгуулийнхаа амлалтыг асуухаар сан сэтгэлтэй ярихаар очисон одоо сонгогчдыг доромжилж цаарс бичгийн үр чайж хиламаар одоо бараг гар хүрч хөөж гарсан байна. Миний хамгийн анхны сонгуулийн сонголт бол Халтмагийн Баттулга нэр дэвшигч байх болно. Төрийн албыг наймаалтсан хөдөлмөрлөж биш төрөөсн тэр бомтноо төрдөг гадны компаниудын хараат боочлогдсон үнс болох уу гэдэг туйлын эгцэгтэй цаг мөчийн иргэмдээр тулж ирээд байна. Байгалийн баялгаас гарч байгаа тодорхой хувийг сан болгоод ямар засгийн газрын үе орж исэн солигдж исэн энэ сан саях шиг мөнгө хөрөхгүй байх тэр хөрөхгүй байх гэж хасдаг болохгүй гэсэн ийм заалтуудыг оруулж байгаа. Сайн уншаарай тав. Монгол улсын ерөнхийлөгч нэр дэвшигч Халтмагийн Баттулга энэ сарын 6-наас эхлэн 18 дахь аймагта иргэдтэй уулзаж байна. Тэрээр Оцсон аймаг бүртээ өглөө эртлэн нэгдсэн эмэлгүүдээр орж нөхцөл байдлаа танилцуулж байна. Ерөнхийлөгч босны дараа Сэхэнд орчихсон эрүүл мэндийн салбарыг хүлдээр нь босгож өгөөрэй хэмээн нэр дэвшигч Баттулгад булганчууд захиж байна. Урд цагийнх шиг дээр үеийн одоо юу шиг одоо нэг орон байраар хангахгүй юу байхгүй шууд дөнгөж төгсж ирээд л одоо энд 400 сая төгрөний цалин аваад л ингээд л ажилтдаг. Яаж хөдөө орон нутгад ансалтай ялангуяа анслагдсан аймагуудад энэ хөндөө үйлчлэх хамгийн том салбар уу юу? Эрүүл мэндийн салбарын хүмүүсийг удаан хугацаагаар өндөр мэргэжлүүнийг барих вэ гэдэг юм байна. 10-15 жил ажилтдаг цалин нэмэгдүү урамшууллаар яваад байдаг. Орон сууцнд орох ямар ч боломжгүй гэсэн. Эмэл төр зургууд. Эрүүл Монгол хүн Монгол улсын баялаг, тийм ч учраас нэр дэвшигч Баттулга итгэвтэй хөдөлгөөн эрүүл дадал хөвчлийг олон нийтэд уриалдаг нэгэн. Нэр дэвшигч өглөө бүр эртлэн багш дасгал хөдөлгөөн хийдэг спортлог хүн. Түүний мөрийн хөтөлбөрт хүн ардынхаа эрүүл мэндийг хамгаалж спортыг дэмжих өргөн агуулга бүхий бодлого тусагдсан юм а. Дүндгийн Наран Баатар гэх хэрхэм ардсан намын шинчлэлийн хөдөлгөөний залуус бид нэр дэвшигч Халтмагийн Баттулгыг дэмжихгүй гэсэн мэдээллийг Монгол ардын намын гишүүдтэй хамтран хийсэн. Гэтэл Дүндэг авахта Наран Баатар гэх хэрхэм 2013-2016 онуудад намынхаа дотоод дүрмийг бүдүүлгээр зөрчин намаасаа хоёр чуда хөөгдөж байсныг ардсан намын залуус гэрчилж байна. Наран Баатар нь ардсан намд ямар ч хамаарлалгүй хүн юм байна. Наран Баатарын хувьд бол ардсан намыг төлөөлнө гэж би бодохгүй юм. Хүн одоо ардсан намын гишүүнч биш. Ардсан намын шинчлэлийн залуучууд бол Ардчилсан намын бүх гишүүдийнхаа саналаар тодруулсан ерөнхийлөгчийн нэр дэвшигчийг дэмжиж ажиллаж байгаа. Ардчилсан залуучууд бид нарыг бол төлөөлөх тийм эрх бүхий субъект биш. Энэ намыг одоо хаглан боцрох үйл ажиллагаанд явуулж ирсний нь адилхан залуу хүний хувьд мэдх юм байна. Дархуулын аймгийн намыг хчихсэн бас дотор нь самраал хаглан боцрохад явж исэн. Ер нь бол Наранбаатар гэдэг залууг бол би улс төрч гэхээсээ илүү бизнесийн тийм ашиг сонирхолтой залуу гэж хувийнхаа үед бас хардаг. 5-7
одоо ордч гэдэг юм уу те энэ нүүрсчдийн нам нүүрсчдийн бүдэгдэл гэж яриад байдаг хүмүүстээ бол бас бизнесийн хувьд угаасаа ойр а тэднэртэй хамтарч бизнес хийдэг ийм залуу шинжлэх хөдөлгөөний ард байгаа 100 залуучуудын өмнөөс нь өөрийнхөө дуу хоолойг төлөөлөн хүрэхэд ардчис намыг шинжлэгдэж яваа сайжирч яваа гэдэгт өшөө сайжрах хэрэгтэй гэдэгт итгэл сэтгэлээр явж байгаа бүх залуучууд бүгдээрээ алтмаг юмдлыг дэмжиж байгаа. Учир нь ерөнхийлөгч болгосноор зөвхөн ардчис нам биш. Монгол ардын намын хүрээнд, Монгол ардын хувьсгалт намын хүрээнд, Монголд байгаа бүх намуудын хүрээнд тоглоомын шудраг дүрмийг авчирсан эрүүл зүйн нам нь ялдаг. Эрүүл бус нам нь өөрөө ялагддаг зөв их оронч тийм тогтолцоог авчирч чадна гэдэгт бид нар бол хувь өнийхнүүд гэж байгаа. Харин ардчис намын Ахмад гишүүд улс төр сонирхдаг залууста. Ийм адгийн жодоггүй юм бүү хийгэрэй гэж захилаа. Иймэрхүү хоёр нүртэй нөхдүүдийг намынхаа босгоор дахин бүү дагуулаараа хэмээн хэлснээр харахад мөн ардчилсан намын залуусын төлөөллийн дээрх мэдээлэлс үзэхэд Лүндэг овогтой Наранбатар нь ардчилсан намд хараалагддгүй хэдийнэ дотоод дүрмээ зөрчин намаасаа хөөгдсөн нэгэн байжээ. Монгол ялан мэдээллийн хөтөлбөрийг үзэгч таны мэлми оюунд хүргэлээ. Маргааш хөтөлбөрийг үзэгч та бүхэн хүлээ авч үзээрэй.